Түрүн улсын хурлын чуулгаараа хэлцэж байгаад би бас асуулт асуухдаа байр сууриа илэрхийлж ирсэн. Тэгэхээр энэ ач холбогдлын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулж байгаа энэ өөрчлөлтөөр бол стратеги ач холбогдлын ач холбогдлын нөөц үйлчлэлийн тусгай төлбөр хувь хэмжээ тогтоох тийм өөрчлөлт оруулахаар байна л да. Тэгэхээр ийм учраас энэ нь бол бид өгөн 2006 оны ач холбогдлын тухай хуулиар бол төрийн оролцоотой байх, төр өөрийнхөө одоо ард түмний өмч төрийн мэдлэлд байх хэвээр энэ байгалийн баялгаа төрийн зүгээс одоо баталгаажуулж байлгах ийм хувь хэмжээг оруулсан. Тэгээд энэ хувь хэмжээг нь бол сүүлд нь оюутгын хөрөнгө оруулалтын гэрээ байгуулалттай холбоотойгоор бас өөрчлөгдсөн учраас бидний анх одоо оруулснаас үзүүр амтлын хувьд бол өөр болцсон л да. Тэгээд тийм учраас бол миний хувьд энэ ач холбогдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах энэ хуулийн зүйлийг бол дэмжихгүй байгаамаа. Батард нь шинэ дэмжсэнгүй.